За, ерөнхийлөгчийн санаачилсан тэрбум мод үндэсний хөдөлгөөнд нийтийн тээврийн бодлогын газар жил болгон хамрагддаг. Өмнө жилүүдэд Баянгол цэцэрлэгт хүрээлэнд тарьдаг байсан бол энэ жил Түргэн цэцэрлэгт хүрээлэнд мод тарилтаа хийж байна. Анх зарлагдсанаас хойш бол ингээд нийт бол бараг 100-аад модыг бол тарьчаад байгаа. Нэг мод тарих юм бол энэ насны буян, хоёр мод таривал хойд насны буян гэж үздэг. Би одоо 3 дахь оролцож байна. Жил болгон ингээд хоёр удаа тарьдаг. Хавар намар нэг хүн ер нь 2-оос 3 мод тарьдаг. А тэгээ одоогийн байдлаар улиас, монс, сакура тарьж байгаа. Хамгийн гол нь энийгээ дараа нь бид нар усалж арчилж өшөө ирэх модоо сайхан ургуулах ёстой л гэж боддог. Энэ цэцэрлэг хүрээлэнгүүд тарьдаг гол шалтгаан нь бол усалгаа, арчилгааг нь тухайн байгууллагууд нь өөрсдөө хариуцдаг учраас бид бүхэн ингээд тарихад их тааламжтай байдаг. Хамт олонтойгоо цөлжилтийн эсрэг ногоон ирээдүйн төлөө мод тарьж оролцож байгаадаа маш их баяртай байна. Цөлжилтийн эсрэг ингээд хүн болгон ингээд мод тарихыг уриалж байна. Хүн болгон модоо тариад цөлжилтийн эсрэг ногоон байгуулалт бүтээе гэж уриалж байна.